За өнөөдрийн Lucome болонгийн тооцоололоор бол өөр байсан. За тэгээ эдрийнх маань бол бас ирэх боломжгүй болсон учраас жоохон дахиад өөрчилсөн байгаа. Төлөвөнд өөрчлөлт орчлоо тий. Төлөвөнд өөрчлөлт ороод хэдүүлээ хуучин маягаараа тоглохорсон байгаа. Хуучин маягаараа гасгаад сэдв нь бас өөрчлөгдсөн. Тий, сэдв бас өөрчлөгдсөн. За тэгээд юу болов кино таадгаараа таа, тийм ээ. За тэгээд би баларчлаа. Инедми кино сэдв маань Эцэг би инэдми кинонд дургу гэж байгаа. Юу гэсэн үг юм бэ? Одоо бүгд те. Өөрөө инэдми киноны мастер хүн байж инж те. За тэгээд инэдми киноны нэр болвол гэхдээ Монгол биш гэж байна. Монгол биш. Монгол биш те. Солонгос байж болно те. Тусад орны. А инэдми киноны нэрнүүд битсэн байгаа. Тэгээд би химбэ гэдэг маягаар ялцгаа. За би энэ шиг зочиндоо өөрөө битсэн киноны нэр өгч. За би цааш нь дамжуулаад. Өөрийнхөө мэдх Унгарын алдарт инэдми киноны нэрийг. За би нэг аа тийм. Өөрөө харж болохгүй. Тийм өөрөө харж болохгүй. Өөрийн мэдх Унгарын алдарт инэдми киноны. Гэхдээ үзэгчдээ бас анзаарч явах манай Расти өнөөдөр нэгэн шилгүй ирсэн байгаа. Тэгээд харж өгөхгүй би одоо ингээд инстэшээ ингээд. Тийм би тийм муухан харж ингэж бодоорой. Харддгөө. За хин би одоо өөрөө энийгээ тааш тий. Тэгээд за ангиваа харахаас эхлэе. Киногоо харуулъя. За та энэ камер таарах. Та хэд мэдж гинүү үү? Би битсэн нэрээ. Та хэд мэдж гинүү? За камер таарах харуулсан. За. Окей. Хаша. За би харцгаая. Тэмдэглэж аав. За тэмдэглэж явах орон дор энэ чи тийш камер та тий. За жаарай. Энэ чи. Зүг харсан уу, буруу харсан болоо. За энэ одоо аль нь юм болоо. За энэ зүг харж аа. Зүг харсан байна. Зүг харсан байна. Өө за тийм ээ. Артлаа ийм кино байгаа юм байна. За, би ч өөрөө битсэн юм л дээ. Аа, та битсэн шүү дээ. За, харцаар. Буруу орцсон байсан. Би одоо харуулъя те. Зөө. За, али би харъя. Зэнийг мохай нэгэл явчихлаа шээ. За, энэ эцэг кино байгаа. За, санагийн. За. Санагийнхыг үү гэдэг нь байна. За. Шууд шууд хийдэлээ. За би бол Америк кино тийм ээ? Тийм. Тийм. Инэдми кино тийм ээ? Аа, миний кинонд алдартай Холливуудын эй зэрэглийн жүжигч чинь тоглосон уу? Үгүй. Оо тэгж лээ. Юу? Үгүй шүү. Аа тийм үгүй шүү. Үгүй шүү. Эй зэрэглийн жүжигч чинь тоглосон уу гэвэл үгүй. Аа үгүй шүү. Үгүй юм байна. Өстой үгүй юм байна. Эй зэрэглийн зэрэглэл бол байхгүй юм байна. За. Брэд Питт бол байхгүй. Тийм шүү. Мэдээч томчууд ч инэдми кино тоглодог юм л та. За, Би инэдми кино ойлгомжтой. За 2000 оноос өмнө Растигийн киног сайн санддаг байх. За тийм Растигийн киног нэг хараа. За энэ харуулнаарай, харуулчих. Аа гоо харцсан харц надад. Гэхдээ харцсан харин яг ямар кино байлаа гэдгийг санддаг байх. За 2000 оноос өмнө гарсан. Үгүй. Шууд тусгай. Бичсэн үнэн нь юу вэ? Аа за манлаа. За би Америк кино. Тийм. Тийм. Сүүлийн 10 жил гарсан. А уго уго сүүлийн 10 жил үгүй тий. Пластик гэ. За. За. За би. За минийх Америк кино тий. Тий. Тийм. За. А минийх нэг ангитай кино тий. Тий. Одоо 2 3 дугаар гараагүй гэсэн үг шүү дээ. Гараагүй тий. Хариулаад ер нь явчихсан. Гараагүй. Тийм сайн мэддэггүй кино байна. Аа. За тэгвэл нэг ангитай. За. А миний кинонд хайр дурлалын үйл явдал гардаг тий. Үгүй. Үгүй гэж байна. За битсэн үн нь үгүй гэж шүү. Үгүй юм уу? Үгүй. За үгүй гэж байна. За эгээр. За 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 гэж гараа. За миний кино нэг ангитай кино тийм ээ? Үгүй. Үгүй. За. Олон сонирхол байна. Олон ангитай бол яц. За би 2000 оноос хойшо гэсэн. Нэг хоёр ахын асуултыг хулгайлч. А эйлистрүүд тоглосон уу? Тийм. Эйлистрүүд биш олон тодор асуусан уу? Тийм. За чи эйлистийн жүжигч нь тоглосон уу? Тийм. Тийм биз дээ. Эйлистд орох уу? Орох юм шүү. Орохгүй юу? За миний хувьд бол орно. За наа чи юу ямар сонир асуулт асууч. За энэ юу хүн нөр арилч, битсэн хүн нөр арилч. Инхээр. Оо инхээр. Тийм. Инхээр ах. Орох юм байна. Орхой байгаа ч тийм. Орхой байна. Би бол орно гэж бодож байна. За, эйлистийн жижигч ан орхой байна. Гол хоёр, гол дүр нь эмэгтэй юу? Үгүй. Үгүй. Оо, биш үү? За, одоо би те. Аа. Улаа. Суурын нэдвиг нэ би бүр мэдэхгүй.
цуврал гэж битий бодорой. Аа за. Тэгвэл төөр нь шүү. Аа за. Чипи өглөө шүү. Нэг ангитай юу? Аа тий. Тий, тий. Нэг ангитай. Гол дүр нэмэгтэй юу? Үгүй, үгүй. Энэ их гоё асуулт. Нэмэгтэй гол дүртэй инэд би кино гэж бараг байхгүй те. Вупи Голдберг байх үү? Бага, бага. Бага юу? Би таны нэгэн дуртай байх тий айгүй бол битсэн баг гэж өдөө сая бодцсан асуусан чи буруу болчихлаа. За, миний гол дүр нь эрэхтэй те. Тийм би цаг мэдгүй кино байгаад байна. Би мэдгүй кино байгаад байна. Та хоёр мэдгүй ямар хогийн кино. Нэг нь харчих. Сая тийм гэсэн те. Гол дүр нь эрэхтэй лээ гэсэн чи тийм гэсэн шүү. Тийм эрэхтэй. За тэгвэл штэ. Энэ дэр яг зүвийг рүү зүв рүү нь оруулаад өгч. Одоо би яг гахаад гахаад шудраг үзнэ. За тэгвэл дараагийн асуулт. Миний кино өнгөрсөн 10-нд гарсан те. Өнгөрсөн 10-нд гарсан. 2020. За. Миний кино Монголын кино театруудаар гарсан те. Үгүй. Миний кино бол миний кино бол би одоо хэрэгс алинж мэдэхгүй л байна л та угаасаа. А олон хүмүүс гол дүр тоглодог кино юу? Тийм. Ээ, та гоё асуулт. Бас зөв асуулт асуулаа. Ер нь их төглөө шүү. Их гоё асуулт. А миний кино 3-аас дээш ангитай юу? Тийм. Тийм шүү дээ. Тийм тийм тийм. Тийм тийм тийм. Э? Тийм тийм 3-аас дээш шүү, тийш. Тэнийг харъя та. Тийм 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 мөн мөн. Оо мөн мөн. За. Аа, би дэндэ буруу бодоё яваад байгаа юм шиг. Би одоо ийм инээдвийн 3-аас дээш ангитай. Би одоо хэвээ тэгээ олон хүн олсон юм байна. Ста байхгүй л агаад байна. Юу асуухаас мэдэхгүй байна би одоо. Аа. Заа байгаараа. Миний кинонд Э зэрэглийн жишээ тоглоогүй гэж байгаа юм. Тэгээ олуулаад авсан фрэнц шиг найз шиг юм байх гэдэг юм л та. Аа. Тий. Яваарай, явуулаарай. Аа, нөгөө нэг юм. Аа, миний кино. Юу юу? Аа. Би одоо тэр киног үзейг байхгүй. Тэгтээ нэрийл сосчихсан. За. Таахч шууд буудах юм уу? Одоо өөр кинонод алга. За. На ямар нэг улсын нэр миний кинонд орсон уу? Тийм. American Pie үлээ нэг тийм кино байдаг. Баяр гай. Шууд санаа нь орсноро зүв таа. Кино токийн одоо анхны ялта авч байгаа. Соло ялта авч байгаа. Ялта байлаа. Баяр гай. Өмнөд тугаар дээр хамт ялсан тийм үү. Би одоо шууд найзууд тэгээ тэр хоёр л орж иж байгаа хөөр юм байхгүй. Тийм зүв зүв American Pie мөн. American Pie чин 7 илүү 8 ангитай авах шүү. Тэгтээ яг бүгд хоорондоо холбоотой байсан шүү дээ. Би яг гэр үзэггүй байхгүй юу ер нь бол. Сүүлдээ нэр нэг аягүй байдаг тийм American Pie гэдэг. За хин одоо хэлээ. Хин бэлээ. Одоо чи сайн яатаач. Нэр нэг тийм шүү дээ. Биш дээ. Оо за би чи 2000 оноос хойш гэсэн A-list жүжигч нэг тоглосон гэсэн. Аа тэгээд эмгтэй гол дүр биш гэсэн. Биш. 2000-аас 2009 оны хооронд гарсан уу? Үгүй. Үгүй. 10-аас хойш байлаа. За. 10-аас хойш үстэй. Хаш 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 хаш. Я. Манла. Би чин нэг ангитай, эрэгтэй гол үстэй гэж байгаа тийм таацсан. Тийм. Одоо хэдүүлээ тойроод гэс хин төгөө тэгээ дуусах уу? Тэгээ дуусах. За нэг хин төгчээ. Аа эсрэг дүр нь өнгөрсөн жил Оскард нэр дэвшсэн найруулагч. Найруулагч аа? Тийм. За ваши бүглэт төстэй. Оскард нэр дэвшсэн юм уу тийм? Тийм, нэр дэвшсэн найруулагч. Найруулагчаар нэр дэвшсэн. Ямар киногаар нэр дэвшсэн? Түгээр найруулагч. За киног нь хэлчих. За бид жагараа найруулагчаар нэр дэвшээг үуч маа. За юу яач зүгээр найруулсан кино нь Оскар нэр дэвшсэн гэж хэлчих. Тэр нь арай зүг болох юм. Тэгээ тэр нь эсрэг дүр тоглосон юм байна те. Тий, тий, тий. Найруу тэр найруулагч эсрэг дүрт нь тоглосон. Би Амгад яг найруулагчаар Оскар нэр дэвшсэнд нэргэлцчихлээ л те. Кинон л одоо кино. Тэгээ ямар ч үсэн кино нь бол одоо маш олон Оскард бол нэр дэвшсэн. Найруулсан кино. Өнгөрсөн жилийн? Өнгөрсөн жилийн үү? Тийм л одоо ямар кино их. Одоо хурцны болгоно дээ кино нь бол тийм. Хурцнгийн кино гэсэн. Тийм. 2019 оны Оскараар дэвсэн гэсэн үг тийм ээ. 18 онд гараад гэсэн хэсэг байна л да 18 оны 2 сараас хойш. Хм. 19 онд ч одоо юу байлаа? Грин бук мук. Грин Рома. Тийм Рома. Наа чи үзээ зааваж би хүчтэй. Тийм яг сонин болчихлоо яг нэг тийм амжилт хүсье.
A-list-ийн жүжигчин тоглосон уу? Тийм. За тийм. A-list-ийн орчин үстэй. Жүжигчид тоглосон бүр. Жүжигчид юм уу тий? Бүр нэг байтугай A-list-ийн. Энэ салбарынхаа гэдэгтэй баг. Яг ер нь бол A-list-ийн нэг байтугай гэж байна. Би одоогийн байдлаар 9 кино хийчихэд байгаа юм. Үгүй. Үгүй. Квентин Тарантино бол биш ээ. Тарантино бол биш ээ. Гол дүрийн жүжигч нь Оскарын шагналтай. Гол дүрийн жүжигчдийн нэг нь Оскарын шагналтай. За би дахиад нэг хинт өгье. За. Аюу чухал дүр нь Once Upon a Time in Hollywood кинонд тогсон маш чухал дүрд бас тогсон жүжигч. Хойлонд нь тогсон. Хойлонд маш чухал дүр. Игтээ хойлоо маш жижиг дүр. Аа, би жүжигчнийх нэрийг энэ утаснаас харчлахгүй юу? Бас бас харчлахыг болох гэдэг. Тэгээд аа, жүжигчин нэр нь орж идэв шүү. За, за, A-list гэдэг нь бол тодорхой юм байна. Гой кино шүү. Once upon a time in Hollywood дээр үү? Тэгээд чухал дүр тогсон. Муу хин аль бичнэ Роберт Нэро гарлаа юу хин гарлаа Наста он гарсан юм а яварж байсан тэ яг нэг бааранд шээ тэр биш бааранд ш нөгөө нэг машин дотор гардаг штэ тэ юу яг асуулт юм уу зэт би бүр Балраа дуслаа инэдмийн кинонд бид их муу юм байна уу инэдмийн кинонд тэгээд айгу муу юм байна за за асуулт асууч тийм Гэмт хэрэгтэй холбоотой үйл явдал гардаг тий? Тийм. Тийм, тийм. Аа. За, тэгвэл нэгэн олон гол дүртэй тий? За, гураас дээш гол дүртэй тий? Өгөө, өгөө. Тийм үү? Аа, за. За, надад нэг хинт өгье. Тэгээ хэдүүлээд дуусах тий? Тэгээ чим хинт өгөө. За, би өгөө тий? Тийм, тийм. Бицүүн над өгсөн дэр. Гол дүр нь ерөөсөө хоёр гол дүртэй. За хоёр гол дүртэй. За ер нь тэр хоёр хүн л ер нь голчлон гарна. Эмэгтэй байсан бол хийт гэдэг кино бодож байлаа. Би Сандра Булок бас бодоодсэн тэгэл биш эс. Аа, эмэгтэй биш гэсэн. Адли хөдөлтэй кино юу? Тийм. Тийм л хөдөлтэй. Аа, за ийм асуулт энэ тэгвэл гол тэр A-list жүжигчин нь Marvel Cinematic Universe ч юм уу, DC ч юм уу, X-Men ингээд ийм супер баатартай кино тогсон уу? Тийм. Тийм. Супер баттай дүр нь Marvel Cinematic Universe хөө. Тийм. Marvel Universe хөө. Тийм. Оо за, за, за. Тэр зүгээр нь Paul Rudd уу? No. Үгүй, үгүй. Ста муу гоё явж байгаа муугаа зөрлөө. Тийг лээ. Ста бөмбөө гоё явж байгаа. Цаашаа явах уу? Өдөр нь унлаа. За, одоо та хоёр асуугаатай хэлүүлээд байна шүү, тэ. За. Одоо шууд нэг нэг шууд хилээ хилээ явчих. За, тэгвэл би та шууд киноо асууя. За, шууд хэл. Кино дүүлээ. Ой, бэж. Дүүлэтлөө. Юу лээ? Zack Galifianakis-тэй due date мөн үү? Тийм ээ. Тийм. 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 Дүүлэтлээ. Таасаа амар их дүүлэтлгээ ярьсан. Robert Downey санаанд орол. Hangover. Hangover биш ээ. Би эсвэл үүсэ Hangover. Hangover-ын гол дүр чинь Bradley Cooper шүү дээ. Эсвэл дүр Bradley Cooper байхгүй юу? Юу, Wedding Crashers. Wedding Crashers дээр Vince Vaughn, Owen Wilson хоёр гол дүр байдаг. Эмэгтэй жүжигч нь Rachel McAdams, тэгээд эсрэг дүр нь Bradley Cooper. Тэгээд Bradley Cooper Star is Born. Эсвэл би нөө найруулагч нэр дэвсэн гэсэн чинь алдсан байна. Найруулагч нар нэр дэвшээгүй. Би яг найруулагч хин Bradley Cooper гэдэг. Тэ. За, санаа. Миний Hangover биш үү? Биш ээ. Биш ээ. За. Ямар төсөөл алга. Nice Guys гэж. The Nice Guys гэж кино. Ryan Gosling, Russell Crowe тагсан. А тэгээд тэр миний хийсэн хинт нь болохоор Margaret Qualley гэж үжигч юм. Аа, Once Upon a Time in Hollywood дээр бас чухал дүр тоглолтой. Тэгээд энэ кинонд дэр бас яа л зохиол үйл явдлын чухал дүр. Үзээгүй болохоор яг ингээд бүдэрчлээ л дээ. За. Үзэг өстө кинонодын нэг шүү. 2010 оны хамгийн бас оригинал гоё чухал. Тийм, миний доордог тийм. Тийм.